Хүнтэй сайн нэвтрүүлэг үзэж та бүхэнд үргэлжлэн хүрэхэд бэлэн боллоо. За яг одоо студид хүнтэй зочдыг бид урьсан байна. Зочноо танилцуулбал нийслэлийн залуучуудын байгууллагын Ахмад ажилтны зөвлөлийн тэргүүн, Монгол Улсын эрүүлэг хамгаалахын гавьяат ажилтан, за Эрэнцэн амгалан болон нийслэлийн гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газрын дарга Ган Улзын нар өнөө өглөө бидэнтэй ярилцахаар хүрэлцэн ирсэн байна. Та хоёрт өглөөний мэндийг төшөөлье. Баярлалаа. За тэгэхээр үзэгчдэд бас санаач хэлэлцсэн аваарч бас гарч байгаа тийм ээ. Энэ жил бол нийслэлийн залуучуудын байгууллага үүсчихсэний 100 жилийн түүхт их тохиож байна. Тэгэхээр гурлаа олол мэдээч хэрэг энэ сайхан 100 жилийн өгөхийг бас хуучлан ярих болов уу гэдэгт итгэлтэй байна. За. Тэгэхээр нийслэлийн залуучуудын өвгөн байгууллага Монголын Улаанбаатар хотын хувьсгал залуучуудын эвлэлийн хороо 1923 оны 10 дугаар сарын 23-нд Монголын хувьсгал залуучуудын эвлэлийн 2 дугаар их хурлын шийдвэрээр байгуулагдаж ирсэн төвхтэй. За ингэж байгуулагдсанаараа бол манай Монгол улсад засаг захиргааны нэгжийн давуу байгуулагдсан хамгийн анхны хувьсгал залуучуудын эвлэлийн байгуулгал болж ирсэн байна. За ер нь бол манай телевиз үзэгчд мэдж байгаа гэж би найдаж байна. Монголын хувьсгал залуучуудын эвлэл буюу бошхийг халах залуучуудын эвлэл манай улсад 1921 оны 8 дугаар сарын 25-нд байгуулагдсан. Тэгээ 8 дугаар сарын 25 бол Монгол улс даяараа залуучуудын өдөр гэдэг ийм одоо төөх өдөр бол байдгаа. За тэгээд Монголын хувьсгал залуучуудын эвлэлийг анх одоо байгуулахад манай нийслэлийн залуучууд нийсд байгуулагдсан учраас нийслэлийн залуучуудын оролцоо эхнээсээ бүр өндөр хэмжээнд бол байсан. Ингээд нийслэл хотод 1923 онд 10-р эвлэлийн үр 500 гишүүнтэй байсан. Ингээд Монголын хувьсгал залуучуудын эвлэлийн одоо анхны ууган байгуулгын хувьд манай хотын эвлэлийн хороо өнгөрсөн одоо дал шахам залуучуудын байгуулгын дал шахам жилийн түүхийг авч явсан байгуулга байгаа. 100 жилийн 30 жилийг бол манай залууч орчин цагийн залуучуудын байгуулга одоо авч явж байгаа. Тэгэхээр бид хоёр бол энэ нэвтрүүлгээрээ 100 жилийн түүхийг одоо ингээд та бүхэндээ танилцуулах гээд. Тэгээд Улаанбаатар хотынхаа Улаанбаатар телевизэд сууж байгаа бол маш их өндөр сэтгэлтэй байна. За тэгээд 1990 онд бол мэдээж манай Монгол улс тэр чигээрээ нийгмийн өөрчлөлт явагдаж, нийгмийн харилцаанд өөрчлөлт орсонтой холбогдоод одоо 90-ад оноос бол Монголын хувьсгал залуучуудын эвлэл бол татан бөгдөд оронд нь бол Монголын залуучуудын холбоо гэдэг ийм байгууллага бол үүссэн. За тэгтээ манай Монголын хувьсгал залуучуудын эвлэл бол ер нь одоо бүтсэн статусын хувьд бол төр олон нийтийн байгууллагын шинжтэй. Өөрөөр хэлбэл тухайн үед төрийн байгууллагын чигүүргийг өсгөжсэн намын одоо удирдлага чиглэлийн дор улс их орныхоо бүтээн байгуулалт ялангуяа хотын залуучууд бол нийслэлийнхээ бүтээн байгуулалтанд залуучуудын хүч оролцоог одоо нэгтгэн төвлөрүүлж зохион байгуулалтаар оролцуулах тэгээд залуучуудыгаа одоо хөгжүүлэх энэ ажилд бол голж оролцож байсан. За залуучуудын байгуулгын гол зорилго юунд оршиж байсан гэхээр залуучуудыг өвтөг шүмүүжлэлтэй тэгээд нийгмийн амьдралд идэвхтэй байр суурьтай ийм иргэдийг л одоо төлөвшүүлэхэд оршиж байсан. За ер нь та бүхэндээ бас тодруулж хэлэхэд одоо миний үеийнхэн бол энэ эвлэлийн байгуулга гэдэг аюулгүйсэн ойлгож байгаа. За залуучууд маань бас сарахан зарим нь ойлгохгүй байгаа. Тийм учраас би нэг товчхон бас нэг тодруулга хий. Тэгэхээр манай одоо хүүхдүүд бол тэр үед 8 настадаа сургуульд ордог байсан. Тэгээд нэгээс 3 дугаар ангид нь бол баатарчуудын байгуулга гэдэг. Төхөрхөн багтай тийм ээ дуутай ингээд хүүхдийг 8-аас одоо 11 наснд нь хөгжүүлдэг баатарчуудын байгуулга. Тэгээд дараа нь одоо дунд ангид ороод ирэхээр одоо 7 дугаар ангиа хүртэл пианерийн байгууллагаар гишүүн гэж аав. За пианерийн байгууллага пианер гэдэг үг л ерөөсөө нийгмийн аливаа сайн сайхныг санаачлагч хэсэг гэдэг утгатай ийм л үг шүү дээ. Тэгээд пианерийн байгууллага маань 1925-д их цохолж, дашдуржийн, нацагдуржийн санаачлагаар байгуулагдсан. Бүхий олон багчууд гээд сайхан одоо сүлд доттой те бүгдээр одоо 5 сарын пианерийн гишүүд маань бас дурсаж байгаа байх гэж очоод тэгээд 8 дугаар ангиасаа дээш бол одоо эвлэлийн гишүүн болдог. Монголын хувьсгал залуучуудын эвлэлийн гишүүн. Тэгэхээр бол ингээд сургуульд байхад нь төр олон нийтийн статустай энэ байгууллага маань одоо хүүхэд залуучуудыг бүр эхнээс нь ахуулаад одоо бүр сургуулийн хөтөлбөр шиг ийм хөтөлбөрөөр тэгээд түрүү чи миний хэлсэн нөгөө нэг өвтөг шүмүүжил гэдэг чинь дотроо 5 хэсэг хуваагдаж байгаа. Юуны өмнө оюуны өндөр боловсролтой байх хэрэгтэй. Хоёрдоор бие бялдрын өндөр хөгжилтэй байх хэрэгтэй. Гоо зүй мэдрэмжтэй, өндөр ёс зүйтэй. Тэгээд эх оронч хөтөлмөрч одоо ийм иргэн болгоно гэдэг энэ төгс хүмүүжил гэдэг маань энийг хэлээд байгаа. Тэгэхээр энэ ажлыг одоо ардан зохион байгуулж ажиллаж байгаа юм үйлдвэр байгуулах болгоны дээр эвлэлийн байгуулга, том нэвлэлийн хороо, анхны шатны байгуулгын нэвлэлийн үүрүүд ингээд ажилддаг байсан. Тэгээ 1990-ад онд одоо Монголын Улаанбаатар хотын усгал залуучдын эвлэлийн хороо татан боогдход бол манайх
хотын хэлээр өөрө 7 хэлтэстэй. За тэгээд Орион ихтэй сургууль эрэхтэй 92 том хороотой. За 200 шахам хороотой, бид даса хороотой. Тэгээд анхан шатны өөр бол 2000 гарын. Тэгээд тэр үед эвлэл маань 240 мянган гишүүнтэй байсны 3-ны 1 нь манай хотын хэлийн хорооны гишүүд буюу одоо 84 мянган гишүүдтэй. Тэгээд 430 орон тооны ажилтнтай. Тэгээд тэрний одоо 105 нь пендер ахлах удирдагч. Тэгээд бид нар одоо төсөлт ажхуйн тооцоонд шилцсэн өөрөө өөрийгөө санхүүжүүлдэг. Тэгээд маш олон одоо шинэлэг үйл хэргийг зохион байгуулдаг. Залуучуудынхаа итгэлийг хүлээсэн, найддаг, дэмждэг, итгэдэг ийм одоо байгуулга нь уусан. Эд одоо бүр оргил үедээ татан бөгцөнд бол одоо би бас хамгийн сүүлийн отгон тардаар ажиллаж байсан үед бас харамсч явдаг байхгүй юу тий. Одоо ийм түүхтэй ийм байгуулга бол байгаа. Тэгээд дараа нь одоо бид нар энэ 70 жилийн хугацаанд бүтээсэн тэр олон ажил үйлсээ одоо 28 жилийн дараа буюу татан бөгцнөөс хойш 2018 онд 95 жилийн хойг нийслэлийн засаг дарга аса одоо Батбол даргын ивэлдэр зохион байгуулж нийслэлийн хүүхд залуучуудын байгууллагын анхдугаар гурван үеийн чуулга нэх гэж залуучуудаа хүлээлгэж өгсөн. Тэгээ одоо цаг хурдан хугацаа хурдан өнгөрсөн байна. Одоо 23 он 100 жил нь алдсан. Тэр 100 жил гэдэг чих том ой. Мэдээж одоо энэ том ой бид одоо ямар зорилгоор тэмтгэлж яах вэ? Хамгийн гол нь залуучуудаа энэ ийм байгуулга байсан гэдэг одоо энэ байгууллагын залуучуудын төлөө ажиллаж залуучуудын бүхэл бүтэн уюудыг өсгөж хүмүүжүүлж одоо ингэж те Монгол улстай идэвхтэй иргэдэг бий болгож яжээ. Тэгэхээр орчин цагийн залуучууд маань энэ замлаар явж мөн одоо улс орны хоо төлөө ялангуяа нийслэлийн хөгжилд маш их өндөр оролцоотой байх хэрэгтэй гэдэг зорилгоор тэдэндээ одоо нөлөөлөх ажлыг бол зохион байгуулах гэж байгаа. За энэ утгаараа бид одоо манай ахмад ажилтны зөвлөөс нийслэлийн засаг дарга Сумын азар даргат бол хүсэлт гаргасан. Ингээд 100 жил болж байна. Энийг одоо нийслэлийн хэмжээнд одоо залуучуудаа хөгжүүлэх хотын хөгжил залуучуудын оролцоог дэмжих хүрээнд одоо ажил зохион байгуулъя гэж саналаа өгсөн. Засаг дарга маань маш одоо бидний одоо хүсэлтийг л хүлээж аваад ингээд захирамж гарсан 7-р сарын 7-р сарын 23-ны өдөр гарсан байсан баха. Тэгээ энэ захирамжийн дагуу бол хотын одоо төв байгууллагууд засаг даргын дэргэдэг гол гол хилцүүд оролцсон. Том комисс байгуулагдсан. Тэгээ энэ комиссийн хоёр одоо нарийн бичгийн дарга нь бид хоёр хүрэлцэн ирж танай нэвтрүүлэгт бол оролцож байна. Тэгээ бидний гол одоо ажил бол нэлээд хэд ажил төлөвлөсөн. За тэр талаар бид хоёроос явцын дунд бол ярилцсан. Тэгээд хамгийн гол нь энэ 100 жилийг тэмдэглэж байгаа хоёр зорилго байгаа. Нэгдүгээрт бол ер нь энэ үг түүхэ залуучуудаас авайлгыг. Тэгээд тэр төвлөрсөн ажлуудынхаа хүрээнд одоо залуучуудаа бид нөлөөлье. А цаашаа залгам чанартай үргэлжлэх энэ ажлуудаа бий болгоё гэдэг нэг ийм зорилт. А хоёрдоорт бол 100 жил гэдэг бол том хугацаа. Энэ үед бол маш олон ажлууд хийгдсэн, олон сайхан туршлагууд гарсан. Тийм учраас бид нэр энэ бүхнийгээ нэгтгээд одоо түүхэ бичиж үлдээе. Магадгүй одоо залуучуудын байгуул судалдаг хүмүүс ороход энэ нийслэлийн залуучуудын түүх Төгөн замлын тухай одоо энэ сайхан дурсамжтай бүтээл гаргая гэд бид нар онл практикийн багцлыг хоёр ангилалтай зохион байгуулж байгаа. Энэ бол гол ажил. Нэгдүгээрт бол эвлэл пионерийн ажилтан дундаа практик талаас нь бид ажиллаж зохиоцсон. А одоо бид 9-р сарын 22-ны өдөр залуучуудын асуудал судалдаг эрдэмтэд судлаачид энэ хүмүүсийнхээ дунд яг одоо шинжлэх ухааны талаас нь хамтаад 100 жилийн анхны үйл ажиллагаанд одоо үнэлт дүгнэлт өгөөд ингээд одоо үнэнэл цэгнээд ийм одоо түүхэн замлын номоо бүтээх гэж бид хоёр одоо хамтарч ажиллаж байгаа. За одоо ингээд манай дарга үргэлжлүүлнэ. Энэ өдрийн мэндийг хүргэе. Оринцаа Монгол даргын хэлснээр бол одоо 90 оноос хойш нийслэлийн гэр бүл хүүхэд залуучуудын байгууллагуудыг одоо дүндсэн төрийн байгууллагууд төрийн байгууллага бас одоо 400 эдүүн 500 эдүүн байсан бол ер нь бол үндсэндээ нэг 20 эдүүн 30 эдүүн хүн л одоо ингээ хүүхэд залуучуудынхаа хөгжлийг дэмжиэд те үе үеийн хүүхдүүдийнхээ оролцоог дэмжих залуучуудынхээ оролцоог дэмжих ямар байдлаар бас төрийн бодлого шийдвэрийг хүргэх үү гэдэг юм байдлаар бол ажиллаж ирсэн. За одоо 2017 онд гэхэд бол залуучуудын хөгжлийг дэмжих хуультай болсон 21 аймаг 9 дүүргийнхаа дэргэд бол залуучуудын хөгжлийг дэмжих төвүүдийг бол одоо ажилуулад эхлүүлээд ингээд явж байгаа. За тэгээд даа ялангуяа залуучууд одоо хүүхдийн оролцоог тий өсвөр үеийнхэн бол 15 наснаас дээш одоо залуучууд гэж нэрлэгдэн шүү дээ. Одоо яг манай өсвөр үеийнхэн маань тэгээд энэ хүүхдүүд хүүхэд залуучуудыг бол дэмжих зорилгоор бол
одоо Монголын хүүхдийн залууч Монголын хүүхдийн зөвлөл гэдэг одоо маш том зөвлөл байна. Энэ зөвлөлд одоо хүүхдүүд маань өөрсдийнхөө итгэх санаачлагаар маш олон ажлуудыг зохион байгуулдаг. Ялангуяа одоо залуучуудын хуйлаараа болов дэмжигдэж байгаа нэг сайн дурын ажлуудыг бол манай залуучууд маш их ажлуудыг бол зохион байгуулдаг. За энэ дундаасаа бол бас нийслэлийн зүгээс залуучуудынхаа хөгжлийг дэмжиж чөлөө цагийн зүв боловсон өнгөрүүлэх, орчныг нь тохижуулах, залуучууд гэр хүүхдгийг залуучууд гэр бүлд ээлтэй хотыг бий болгох гих мэтчлэн маш олон ажлуудыг бол засаг даргын мөрийн хөтөлбөрт тусган ажилуулад одоо энэ дундаа тэгээд нөгөө хүүхдийнхаа залуучуудынхаа үзэл бодлыг сонсох ажлуудыг бол маш жил болгон зохион байгуулаа явдаг. За тэгээд өнгөрдөг онд гэхэд бол засаг дарга маань зангиагүй уулзалтыг залуучуудын зөвлөлийнхаа зөвлөлийн гишүүдтэйгээ зохион байгуулсан. За дүүрэг болгоны дэргэд залуучуудын хөгжлийг дэмжих салбар зөвлөлүүдийг байгуулсан. За байгууллага бүр дээр залуучуудынхаа дэмжих залуучуудын хөгжлийн зөвлөлийг байгуулсан. Гэх мэтчлэн ер нь бол бид нар нөгөө иргэд олон нийтийн оролцоонд түшиглээд төрийн байгууллагын хамтын ажиллагааг бол иргэний нийгмийнхаа байгууллагуудтай энэ төвшлийн ажлыг бол маш итгэвтэй бол зохион байгуулж яадаг. За тэгэл одоо саяны хэлдгээр нөгөө сайн дурын ажил гэхэд одоо энэ зүүн Азийн залуучуудын наадмыг бол одоо сайн дурынхан маань зохион байгуулаад одоо ингээд маш итгэвтэй явлаа шүү дээ. Яг энэ тийм яг энэнтэй адилханаар одоо ингээд залуучууд маань ангаахын сайн дурын залуучууд маань гэхэд хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүд дээр одоо ингээ гэрээр альчлах хөтөлбөрийг зохион байгуулад ингээ явж гэн гэх юм уу те. Гих мэдчлэн энэ нөгөө одоо бид нар чинь нэгдүгээр чалга гэдээ яг энэ хотын хэмжээнд байгаа тогломийн талбай одоо те хотын иргэдэд ээлтэй байх орчныг бүрдүүлэхийн тулд залуучуудтайгаа хамтраад тэгээд газар дээр нь энэ нөгөө нэг юг одоо болохгүй байгаа тогломийн талбай тийм хүүхдэд ээлхгүй байгаа аюултай орчныг одоо шууд газар дээр нь залуучуудтайгаа хамтдаа засварлаад ингээд явах жишээний гих мэдчлэн залуучуудын хүч, залуучуудын оролцоо, залуучуудын хөгжил өөрөө хотын хөгжлийг бидний ирээдүйд одоо тодорхойлж өгдөг учраас нийслэлийн зүгээс одоо яг энэ залуучуудын байгууллагын хувьд бол бид нар өвдөг их иргэний бүтээхийн тулд одоо бүтээх гэж ярих бас тийм юм тийм энэ иргэний өөрсдийнх нь оролцоотойгоор бид нар яаж дэмжих боломжтой вэ гэдэг талаас нь нийслэлийн байгууллагын хувьд бол бүхий л талаас нь дэмжиж ажилладаг залуучуудтайгаа хамтарч ажилладаг ирсэн төсөл хөтөлбөр тийм хамтын ажиллагаагаар хийж бүтээх гэж байгаа ажлууд нь бол дандаа дэмжиж ажилладаг юм байгаа. Тэгээд энэ дундаа одоо бас ингээд залуучуудын байгууллагыг одоо бас залуучуудын өөрсдийнх нь нөгөө нэг энэ одоо саяны үндэсний чуулган болдоо залуучууд иргэний нийгэм нь бол өөрсдөө бас зохион байгуулад энэ иргэний түвшний үед залуучуудын үндэсний чуулганаа зохион байгууллаа тийм гих мэтчлэн энэ 100 жилийн ойгооч гэсэн дандаа залуучуудын оролцоотой зохион байгуулахаар ингээд бид нар бас ярилцаад хийх гэж байгаа ажлууд нь бол тийм бүтээх одоо дандаа л нэг бас нэг юм хийгээд үлдээч хийсэн тий бас нэг түүхээ хүмүүстэй мэдрүүлч хийсэн за ирч гисэн нэг хотоос хөдний иргэдэд одоо нийслэлд орж ирж байгаа залуучуудтай бас нэг хотын соёлыг хотыг яаж танилцуулах вэ гэдэг юм уу гих мэтчлэн дандаа ингээд нөгөө хөгжил чиглэсэн ажлууд бол зохион байгуулагдахаар явж байгаа. Тэгээ цааш тав дээр бас хэлэх бах. Ер нь ингээд та хоёрын ярианаас сонсож байхад одоо яг өнөөдөр одоо магадгүй таныг жоохон баах үед одоо энэ эвлэлд ажиллаж байх үед тэр үеийн нийгэм өөр байсан, залуучуудын сэтгэлгээ өөр байсан. Одоо ингээ арчилсан нийгэм болоод ирэхээр бас ингээ өөрчлөгдөд ирсэн. Гэтэл яг үүндээ энэ нийгэм ингээ болохгүй юм, бүтэхгүй юм гэдэг хэрнээ залуучууд өөрсдөө хөдөлгөөч ч юм уу те. За тий хаас хөдлөхөд нөгөө хэд хөдлөхгүй болохоор бас нөгөө сая таны хэлж байгаачлаа бүтээе гэж бүтээж чадахгүй ч юм уу. Тэгэхээр хүн бүрийн залуу хүн бүр одоо нөгөө оролцоо гэдэг зүйл асар их нийгэмдээ чухал үн цэнтэй байдаг юм байна гэдгээс хоёр ярианаас ойлгож авлаа л да. Тэгэхээр бид энэ 2018 онд 95 жилийн тэмдэглэлтэд оргил төдөлсөн залуу нас гэдэг. Улаанбаатар хотод урсгал залуучууд ивлийн хорооны 95 жилийн түүх. Залуучуудын баг 95 жилийн түүхийг гаргасан. Одоо бараг 250-д ивлэл пиондрын ажилтны түүх. Манай нийслэлийн одоогийн төрийн ажил хийж байгаа залуучуудын байгууллага үүх түүх орсон. Энэ дотор энэ байгууллагуудаас зохиос маш олон ажлын туршлага ингээд бүгд ингээд орсон байгаа байхгүй. Тэгэхээр энэ дотроос бас өөрөө чи асуусан асуултаа холбогдуулаад зарим нэг зүйл дээр би бас тодруулж хэлье гэж бодож байна. Тэгэхээр би түрүүнд өргөн хэлсэн үгэнд бид нар бол одоо төр олон нийтийн статустай байгууллага байсан гэж хэлсэн тийм. Тэгэхээр одоо Монгол манай улсын одоо социалист хөтөн байгуулалт үед бол
өдөрт дөрвөн байгууллага гэж ярьдаг хэлэж шээ. Намын байгууллага, төрийн байгууллага буюу захиргаа. Тэгээд үйлдвэрчний байгууллага, эвлэлийн байгууллага. Тэгээд энэ дөрвөн байгууллага ч одоо тухайн үед улсын өмнө тавигдж байгаа бүх зорилго зорилтуудыг хэрэгжүүлэхийн тулд өөрийнхөө байгууллагын үйл ажиллагааны чиглэлээр хариуцсан тодорхой ажлууд хийдэг. Тэгээд энэ бүх юм нийлээд одоо нийслэл хотын жишээлэл хөгжлийг аваад явж ирсэн. Тэрэн дотор бол мэдээж одоо хамгийн бүтээгч хүч нь бол залуучууд байсан гэдэг би одоо онцолж хэлмээр байна. За энэ дээр жишээ дуудахад одоо манай улс чинь мэдээж одоо 1921 онд ардын хувьсгал ялсны дараа одоо улс их орно шин замаар хөгжүүлэх ийм одоо үе рүү орсон. За тэр тухайн үед нийгэм байдал ямар байсныг одоо нацаг дор зохиолч маань хэлсэн байгаа шүү дээ. Нөгөө хуучин хөө гэдэг үл хүмэрсэн тогооны дорл одоо тий тогоо хүмэрсэн тэрэн дор тэр залуу хүний амьдрал явж ила. Гэтэл нэг антан одоо ингээд хувьсгалын дууг тавьж тэ тэгээд тэр залуу бол гэрэл гэгээтэй шин нийгэм байдгийг мэдэрч ингээд нийгмийн амжилт хөгжилд оролцсон гэдэг ингээд хэлсэн нь бол яг одоо бидний энэ залуучуудын байгууллагын үйл ажиллагааг элтгэн харуулдаг байгаа байхгүй юу. За тийм учраас нийслэлийн залуучууд ерөөсөө нэг сонь сонь түүх байгаа энэ дотор ч. Тэр сайнны өдр гэд нэг ажил зохиолдог байсан юм байна. Тэр нь юу гэхээр зэрэг одоо ингээд бүтэн сая өдр хагас өдр амардаг өдрөө нийгмийнхээ төлөө ажил хийдэг. За жишээлбэл 1931 оноос эхлээд ажилтнуудын комбинатыг нийслэл хотод байгуулсан. Энэ бол манай улсын ажилтнуудын хамгийн эхний байгууллага байсан. Тэгээд Улаанбаатарчууд ажилтнуудын комбинатын янтангийн дугаар ажилдаа цуглаад янтангийн дугаар тардаг. Тэгээд ажил тардсан ч гэсэн дараа бүгдээрээ хөрзөө бариад хөдөлмөрийн багжаа бариад хотынхоо одоо тогтчилт тэр барилга байгууллагыг барих ажил ямар ч үнс хөлсгүй цалин хөлсгүйгээр тэгэл одоо нийгмийнхаа сайн сайхан төлөө сэтгэлийнхаа дуудлагаар ажиллаж бүтээж исэн ийм одоо сайхан түүх байгаа. Тэгэр бол манай одоо хотын хөлийн хороо залуучуудын хүчээр бол барьсан олон маш олон объектууд бүгд энд байгаа. Ажилтнуудын комбинатад зөвхөлдөөд одоо парк те хүүхд залуучуудын парк гэд бүгдээрээ хүүхдэд дагуулад очдаг тэр байгууллагын ажлыг хийх гэж одоо Цэдэн бол пилот ба дарах чинь Монголын хүүхд залуучуудын төлөө их ажил хийсэн шүү дээ. Тэр хүн чинь өөрөө ингээд өдөр болгон эргэж ажиллаа хянадаг. Тэгээд тэр ажлуудыг манай залуучууд хотын хөлийн хороо бүр шипэлж авсан. Манай хотын хөлийн хорооны одоо хамгийн ахмад дарга 88 настай нүдэн хүү дарга мань бүх ажлыг би хариуцж хийдэг гэсэн ингээд их сайхан турсамж ярьдаг байхгүй юу. Гэх жишээний одоо оролцоогүй үйлдвэр байхгүй мак комбинат тэгэл одоо улс ордын аж ахуйн олон салбар байна шүү дээ. Аж үйлдвэр байна. Бүтээн аж ахуй байна. Тэгээ барилга байна. Тэгээ бүх залуучуудын соёлын төв. Хамгийн сүүлийн объектууд залуучуудын соёлын төв гэж байгаас одоо манай байгууллагаас би баярлагдах байхгүй энэ чинь өчнөө үмэн учир нь олдохгүй байхад бас бидний барьсан хамгийн сүүлийн том бүтээн байгуулалт өнөөдөр нийслэлийн хүүхд залуучуудын газар байна гэдэг чинь бас айгүй сайхан замнал те зоргомж чанар ингээд явж байгаа байхгүй. За тэгээд энэ би түрүүнд хэлсэн юм пионер хүүхэд залуучууд, оюутан, сэхэтэн, ажилчин, малчин гэд нийгмийн бүлэг дотор ч маш олон янзын ажил мэргэжилттэй залуучууд байна. Тэгэхээр энэ бүх үе одоо зорилттой бүлгүүдэд орчин үеийн хэлээр бол зорилттой бүлгүүдэд чиглэсэн үйл ажиллагаа бүр ингээд системчлэгдсэн явж исэн. Тийм учраас тухайн үеийн залуучуудад бол уйдах зав байсангүй. Аа, ажилгүй залхуу залуу хүн байсангүй. Халамжлан хүмүүжлэгчгүй залуу хүн байсангүй. Тий. Халамжлан хүмүүжүүлэгчгүй байгуулга байсангүй. Өөрөөр хэлбэл нөгөө ахмад залуу хоёрын харилцан холбоо бол маш сайн хөгжсөн байсан. Одоо нэг ажилчин залуу сургуулаад төгсөөд үйлдвэр төрлөө. Тэр хүнийг л шууд халамжлан хүмүүжүүлэгч томилол одоо ажлын байрн дээр сургаж хүмүүжүүлээд явуулах жишээ нэ. Тэгтээ олон дотор ч бас болох бүтэхгүй юм байна. Зарим нэг хүн залуучууд ч бас төвчээргүй заримдаа жоохон тесэр алдна. Одоо ажлын дутагдал гарагдчих юм уу жоохон буруу зан араншин гаргавал хамт олон хүлээж аваад хилэлцэн. Зөвгүй юм нь хэлж өгнө, буруу юм нь хэлж өгнө. Тэгээ халамжлан хүмүүжүүд хамт олон дотоод тэр үнийг өөрийнхөө гишүүн болгоод хөгжүүлээд явна. Тэгээ тэр залуучуудын тэр хамт олонд одоо хөдөлмөрлсөөр байгаад одоо манай залуучуудаас ч юм уу шүү дээ. Маш олон хөдөлмөрийн баатар гарсан шүү дээ. Эвлийн гишүүдээс одоо тэгээд маш олон одоо Норхуу баатар, тэгээд Гүнжилан баатар, одоо Тэмээ Чимэдорж баатар, Цэрин Дижит, Цэн Давш тэгэл хамгийн сүүлийн залуу баатарууд миний эвэлд ажиллах үед одоо сүлжмэлчэн мөнгө цэцэг одоо аршины үйлдвэрийн ган чимэг ган бат энэ гэдэг аюулгүй сайхан сайлчин баатар одоо аюуш гэж байж ах жишээний тий Тэгээ ер нь бол ингээд тухайн үеийн нийгэмчин залуучуудаа ингээд гарга хүмүүжүүлээ гаргаад ирэхээр төр засаг нь аюулгүй сайхан ажил хөдөлмөрөө нүүлээд ингээд одоо баатар цолоо өгөөл ингээд урамшуулаад
том хурал цуглаанд байна. Энэ яаж байгаа юм хэр нөө тэр хүний нөлөөллийг нийгэмд бий болгож байгаа. Энэ үе ингээд зөв ажиллаа хийгээд ингээд явбал ийм сайхан амжилтанд хүрэх юм байна. Улс их орондоо алдартай хүн болох юм байна. Энэ зам бол залуу хүн болох нэлттэй байгаа гэдэг одоо нөлөөллийн журмаар тий орчин үеийн нөлөөллийн журмаар бол ойлгуулж байгаа. За тэгээд одоо манай зохиосон олон ажил дотроос хүүхд гихт чинь одоо юу вэ шүү дээ одоо дүл шунхар тоглолт гэж цэрэг их орон ч юм. Тэгэл одоо улс төрийн дууны хөдөлгөө ингээд тэр үед чинь бас дэлхийн байдал чинь нэг хоёр систем туугаагдсан. Тэгэл одоо дайм байлдаантай ер нь төвшүүртэй. Тэгэхээр бид нар чи инктайрны төлөө Монголын залуучууд бүр дуугаа дуу хоолойгоо өндөр дүрвэжсэн. Өөрөөр бас дэлхийн залуучууд оюутны 12 дугаар наадамд төлөөлөгчөөр оролцож тэр дэлхийн оюутны төв дээр бас орон сэл дээр ихтгэл хэмтэр хийж авч ирсэн. Сайхан дурсамж байдаг л да. Тэгэхээр энэ бүхэн юу өгүүлж байгаа нөхөр залуу хүн амьдралын өвчтө байр суурийн төлөө өөрөө зүрэг сэтгэлээ зориулаад явбал одоо хөрөхгүй оргил гэж байхгүй. Тэгэхээр өөрөө төрний хөндлөш залуучууд оролцож чухал байна. Тэгэхээр манай залуучууд үнэхээр зарим нь энийг мэдхгүй байна хөрхи. А зарим нь бол бас жоохон залхуу байна. Өөр юмд их татагддаг тийм шүү дээ. Тэгэхээр залуу хүн болгон амьдралын мөрөөдөлтэй байдаг. Мөрөөдөлтөд хүрэхин тулд тэрхүү өмнөө зорилт тавих хэрэгтэй. Тэр зориг төрхийн тулд өөрийнхөө үйл ажиллагаа одоо зан араншингаас эхлээд найс нөхдөөсөө өсвөлэд сонгосон мэрэгжлээс өсвөл бүгд нь сонголт явж байгаа байхгүй. Тэгээд зөв сонголтоо хийсэн залуу хүмүүс зөв л явна. Тийм ээ. Тэгэхээр энэнийг л одоо бид их нөлөөлж тэгээ хамгийн том одоо би түрүүн хэлснээр баттгаад хэлэхэд нийслэлийн залуучууд бол өөр шүү гэдгийг залуучууд ойлгуулах гэдэг. Тэгээ нийслэл гэдэг нь Монгол улсын нүүр царай. Тэгвэл нийслэл хатад амьдарч байгаа залуу хүн гэдэг нь шал өөр хүн. Тэр хүн бол бүх сайн сайхныг маллайлдаг, хөтөлдөг те өөрийгөө хөгжүүлж чаддаг, найз нөхөдтэйгээ өвтэй найртай байж чаддаг, бүтээл төрөл гаргаж чаддаг. За тэгээд улс их орныхоо хөгжилд бол өөрийнхөө хүчийг өгч чаддаг. Тэгээд ирээдүг цогцлон бүтээгч залуу хүн гэдгээ нотолж чаддаг. Одоо ийм л хүнийг байх стыгэд нийслэлийн залуучууд бол ямагт нэг номер байх ёстой. Хошуучлагч байх стыг өдөрч манлайлагч байх ёстой. Тэгээд бид 100 жилээрээ бол одоо тийм бас тэмдэг хийж байгаа л да. Ерөөсөө 1-8. Нийслэлийн залуучууд 1-8. Тэгээ сая манай ган хөлжөө дарах хэлдэж штэ. Орон нутгаас ирж байгаа оюутан болоод ирж байгаа энэ залуучуудаа нийслэл хад аюулгүй сайхан хүлээж авах хэрэгтэй. Ян зүрийн нэр цол өгж болохгүй. Өөрөө хэлээ. Амьдралын загвар бол өөр өөр байна тийм ээ. Тэгэхээр тэр залуучуудыг бид яаж нийслэлийн 1-номерын залуу болохгүй гэдэг бол өнөөдрийн залуучуудын байгууллагын зорилго, ихтэй сургуулиудын зорилго тийм бас төрийн байгууллага энэ дээр анхаарч өгөх хэрэгтэй байхгүй. Тэгэхээр тэр залуучин ингээл би нийслэлд төрсөн учраас би өөр болох хэвээр. Би бол нийслэлийн залуу хүн байх хэвээр. Гэт би яаж манлайлагч болох вэ гэд бас тэр хүн өөрөө өөртөө зориг тавиад одоо ажиллах хэвээр. Ингээд явах юм бол одоо бидэнд бол одоо жанжин сүхэн хэлснээр хүрхгүй чадахгүй гэдэг юм байхгүй л одоо болохгүй байгаа байхгүй. Тэгээ би өөрөө залуучуудын үйл ажил хийжсэн бас жоохон тийм залуучуудынхаа хүч энергийг мэдэрдэг байхгүй. Залуучууд хүчтэй зүү зохион байгуулалтыг хийгээд ингээл ябвал тэд нар бол асар хүч маш том одоо уулыг нураах хүчтэйгээр манай залуучуудын байгуулгын дуу байгаа шүү. Усыг шуугуулах хүчтэй. Тэгээд тэр залуучуудыг би зөв голдролд оруу зөв одоо хөтлж явуулж яаж Монгол улс маань бол хөгжин шүү. Тэгээд манай улс ч одоо би бас ган үзэл дарга хэлсэн түр бодлоо одоо манайх 430 ажилтнтай гэхэд тэр үед чинь нийслэл чинь сая 500 хүн тэл байсан шүү. Тэгэхэд бол одоо нэг эвлэн ажилтнад бол 2000 хүн ногдчихсэн байна л да. Одоо танах л шүү дээ 12500 хүнд залуу хүнд ганцхан ажилтнаа одоо байгаа. Энд чинь юу тухай ярьж байна те? Залуучуудын байгууллага бэхжүүлэх хэрэгтэй. Чадваржуулах хэрэгтэй мөн үү? Тэгээд энэ нийгмийн манлайлагч болгох тэр үндэс суурийн тавихад төр үл анхаарах хэрэгтэй гэдэг энэ тоос хэлээд байгаа аахгүй. Тэгээд манай улс ч одоо алсын хараа 2050-д маш сайхан зорилт төлөвлөсөн ш. Энэ дээр бол залуучуудын оролцоо маш их байна. Ялангуяа нийслэлийн залуучуудын оролцоо. Энд чи зүүн Азийн аялал жуулчлалын төв хот болгоё гэдэг манай нийслэл чинь том зорилт тавьсан байна. Тэгээд аз жаргалын энэ тгсээр дэлхийд 10 дорыг гэдэг. Энэ бол аюулгүй тав зорилт аахгүй юу. Тэгээд монголчууд бид одоо ингээд бид нар чадахгүй гэж хизээ тэрүүгээд муу талаас нь биш. Яаж нэр энэ 10-д багтаж боломжтой? Болохын тулд бид яах вэ гэдэг талаас нь айгүй тийм өөдрөг тий байж яж бүгдээрээ нэгдэж нягтарж яж л энэ зорилго төрөн штэ. Тэгээ би бол боддгийг ер нь Монгол хүн бол үнэхээр дэлхийн хамгийн азтай хүн гэж. Тийм штэ. Хамгийн сайхан өдрсөн. Бид бол юмыг муугаас нь сайнаас нь бодоод
ингээд явбал одоо стабил бол ялангуяа залуучуудын байгууллагад хийх ажил их байна. Үрдүн чих гарна гэж хардсан шүү. Залуучуудын байгууллагад ажилладаг хүмүүс өөрсдөө бас яг ингээд залуу сэтгэлтэй болчдаг харагдчихаа. Харин залуучуудтай итгээд яг энэ хүүхэд залуучууд ч өөрсдөө дандаа юм нэг гүгээ гэгээлэг юмыг яаж бүтээх вэ? Яаж сэтгэх вэ? Одоо үнэхээр л оролцоон байгаад хүн өөрөө хичээх юм бол нөө юу ч хийж чаддгийг харуулж идэг учраас одоо ингээд ганц хоёр жишээ дуртагт л бид нэг залуугийн түүх ярих юм бол үнэхээр зоригтой болцсон тий хий бүтээ гисэн залуу хүн бол үнэхээр өөрийнхөө өмнө байгаа юмыг манлайлаад хөгжүүлээд өөрөө яг зоригтой хүрч чаддаг. Гэтэл нэг залуугийн араас маш олон хүмүүс дагаж манлайллыг нь даган дуурайж хөгжчихэйдэг болохоор ер нь бол залуучуудын байгууллагын барьж байгаа зорилго нь ч гэсэн одоо саяны хэлж байгаа нийслэл чинь 343 мянган залуучууд байна. Гэтэл энэ залуучуудын дунд ажиллаж байгаа яг төр захиргааны байгууллага гэдэг ярих юм бол нийслэл дүүргийн хэмжээнд манад одоо үндсэндээ нэг 25 орчим залуу байдаг байхгүй юу? Тэгээд ингээд ярьж байгаа ч гэсэн манай залуучууд бол нөгөө хийхин тулд энэ олон иргэний нийгмийн байгууллагууд байна тий. Дээрээс нь залуучууд өөрсдөө маш энэ саяны олон хэлсэн зөвлөлүүд байж байна. Байгууллага болгон дээр залуучуудын зөвлөл, дүүрэг болгон дээр салб хөгжлийн дэмжих салбар зөвлөлүүд байж байгаа учраас энэ зөвлөлүүдтэйгээ хамтраад ингээд маш олон ажлуудыг болов жилд зохион байгуулдаг. Одоо тэгээ сая энэ нөгөө залуучуудынхаа 100 жилийн ойгороо одоо ямар ямар ажил хийх гэж байгаагаа бас ингээд хэлэх юм болов одоо энэ 8 сарын 8-нд гэхэд ч маш том 9 сарын 8-нд гэхэд бид нар яг энэ залуучуудтай зориулсан юм цингүүнийг цингэнт бүжгийн цингүүний зохион байгуулж байгаа баггүй. Тэгэхээр энэ нь болохоор дээр үед одоо та хэдийн үед болохоор 10 заавал сурах хэрэгтэй залуучууд тийм цингэнт бүжиг гэж байсан бол одоо бүр амар олон 17 олон байгууллагууд болоод ингээд бүр цингэнт бүжгийн маш олон холбоо байна манад. Одоо эн чинь 400 залуу цингэнт бүжгийг одоо талбай дээр бүжгэлэх гээд байгаа байхгүй. Гэтэл энэ олон сайхан залуучууд мань өөрсдөө одоо эрүүл мэндтэй тий би бэлтартаа анхаарахд зориулаад энэ цингэнт бүжгээ сураад сурцсан сураад сурах зоригтой байгаа залуучууд мань бол бас талбай дээр энэ зохион байгуулах гэж байгаа цингүүнд мань бас ирж оролцоорой гэж урьмаар байгаа. А нийслэлийн засаг даргаийн зүгээс одоо түрүүний миний хэлдгээр залуучууд руу чиглэсэн маш олон ажлуудыг бол дэмжиж зохион байгуулж ингээд ажиллаад явдаг. Гэтэл одоо энэ 9 сарын 9-нд одоо энэ бас залуучуудынхаа эрүүл мэндийг тий чөлөө цагийг зүг боловсон өнгөрүүлэх зорилгоор одоо энэ дугуй цагаан гэдэг ингээд гоё ажлыг ингээд бүтээн байгуулсан юм жаа штэ. Энийгээ бол одоо засаг дарга маань зангиагүй уулзалт гэж зохион байгуулаад нээлттэй хийх гэж байгаа өглөө болцгоо. Аа тэрийг бол дуртай нэрж оролцох учраас бид нар юу заагаад таа заагаагүй. Тэгээд ингээд залуучууд руугаа чиглэл одоо ингээд маш олон гоё уулзалт зохион байгуулаад ингээд явж байгаа. Аа мөн дээрэс нь засаг даргаийн орлогч төмөр төмөд арга маань бол яг энэ оюутан залуучууд руу сая миний нөгөө хилээд байгаа оюутан залуучууд руу чиглээд ингээд сургууль болгон дээр очиж уулзалтуудыг ингээд зохион байгуулад тэдний үзэл бодлыг сонсоод тэ ямар юм хэрэгтэй юу шаардлагатай байна гэдэг талаас нь түрүүн нэг миний хэлдэг сайн дурын ажлуудыг нь дэмжиэд ангаахын оюутнууд маань ингээд одоо юун дээр гэр бүлээ гэрээр альчлах хөтөлбөрийг зохион байгуулад одоо 34 хүүхдийг хөгжлийн бэрхшээлтэй болохоос нь өмнө эрсдлээс нь урьдчилан сэргийлээд ингээд нөхөн сэргээх үйлчилгээг үзүүлээд тий ингээд явах жишээний ер нь бол ингээд ажлуудыг бол ингээд сургууль болгон дээр зохион байгуулалт явьж байгаа. Тэгээ соёл урлагийн их сургууль дээр гэхэд л одоо маш олон ажлуудыг хамтарч нийслэлийн соёлыг яаж залуучуудад түгээх үү, яаж өөрсдөө нь манлайлуулах үү гих мэтчлэн ажлуудыг зохион байгуулад ингээд явчих. А мөн дээрэс нь яг энэ залуучууд руу ингээд энэ сургуулиуд дээр бид нар бас нэг youth box буюу залуучуудад энэ сэтгэл зүйн зөвлөгөө өгөх тий хөдөлмөр эрхлэлтийг нь дэмжих ямар байдлаар яах вэ? Өөрөө одоо жишээлбэл ямар байдлаар бид нар жишээлбэл мэрэгчлээ яаж сонгох вэ? Яах вэ гэдээ залуучуудад тулгамдж байгаа асуудлыг бас энэ youth box гэдээ манай юм явуулын үйлчилгээ бас байна. Аа мөн дээрээс нь сургууль болгон дээр нөгөө хөдөлмөр эрхлэлтийг дэмжих нөгөө хөдөлмөрийн газар хөдөлмөр халамжийн газрын хилц нөгөө төвүүд маань сургуулиудтайгаа хамтраад ингээд зохион байгуулад явж идэг. Ингээд одоо цагийн ажил эрхлэх энэ залуучуудыг бол маш олон залуучууд хөдөлмөрөд эрхлээд одоо энэ
цагийн ажлыг бол дэмжих ажлуудыг бол зохион байгуулж байна тий. Гих мэтчлэн мөн дээрэс нь одоо залуучууд оюутан залуучууд руугаа чиглэсэн эрдэм шинжилгээний хурлыг бас зохион байгуулах гэж байгаа. Тэр нь болохоор 9 сарын 22-нд бид нар зохион байгуулна. Энд бас одоо залуучууд маань эрдэмтэд маань судлаачд маань ирж оролцоорой гэж өрмөр байгаа. Тэгээд гих мэтчлэн тийм ээ. Би бас энэ нам дотор их туршлага байгаа гэж би бодчихлаа. Бидний ярилцах цаг маань яг болчихлоо. За би нэг хэдхэн зүйлийг заадаг. Тэгэхээр энэ одоо тэр эх орны бүтээн байгуулалт гэж яриа л энэ тийм. Тэгэхээр одоо би бас хүмүүсийг өөрийнхөө тэр залуу насыг дурсаг гэж одоо хэлэх гэдэг. За оюутан болонгууд чи бид нар ч одоо нөгөө оюутны оюутан сурагчдын хөтөлбөрийн гавшгай отряд гэдэг. Одоо эвлэн байгуулсан зохион байгуулаад ихтэй сургуулиуч бүгдээрээ одоо хөтөө очиж хашаа барих худаг гаргах тэгэл хадлан өвс тэгэл нөгөө одоо манай хүнсний хувьсгал явж байгаа шүү дээ. Нөгөө ногоо цагаа гэж хураан тийм ээ. За тэгээд одоо ийм ажлууд бол энэ оюутны тул. Тэгээ оюутны авар гэдэг их том наадам яваад ингээд одоо оюутны үйл ажиллагаа дүгнэдэгээс одоо энэ ажил үргэлжлээ явж. Тий. Ганцхан нэг оюутнууд нь хөдөө очиж ажиллахаа болцсон. А гэтэл тэр орон нутагт очиод залуучууд ингээд оюутны отряд руу очихул тэр амьдралын нь айгүй том асуудал шиг хань ижлээ болдог. Найз нөхдөд болдог тий. Энэ одоо ажлыг бас орчин үед бол үргэлжлүүлэх ёстой гэж би боддог байхгүй яг ингээд бүтэлчээр өөригөө гараар эх орныхоо одоо үйл ажиллагаанд оролцсон явж байгаа. За дараа нь одоо бид нар энэ цэнгээд үйлчлэгийн хөдөлгөөнийг ингээд эхлүүлсэн гэдээ ярьлаа. Аял жуулчлалын маань одоо эхлүүлсэн туриад аялал энэ төрөөр одоо ингээд бидэнд үлдээсэн өв уламжил маш их байна. Тэгэд энэ бүхнийг одоо хэлж байгааг учир юу гэхээр ер нь одоо манай нийслэлийн энэ хөгжлийн түүхэнд бол залуучуудын байгууллага үнэхээр одоо нүдэнд үзэгдэх үз, гарт баригдах үз нүдэнд одоо харагдах үз ийм амжилтуудыг бүтээсэн байгаа. Тэгээд манай хотын өвлийн ороо бол үйл ажиллагаагаараа хоёр одоо одонгор шагнагдсан. Эвлийн түүхтэн дотор хос одонт ийм эвлийн байгууллага ганцхан байдаг. Тэгээд 31 онд одоо ажил дүрэн гавийн одон, 73 онд бол бид нар хөдөлмөрийн гавийн улаан төвийн одон бол хүрцэн. Тэгээд одоо нийслэлийн залуучуудаа манлайлж ажиллаж исэн байгуулгын хувьд бид одоо энэ залуучуудаа туршлага өөрсдөө хийсэн бүтээсэн ажлуудаа өвлүүлэх гээд хамтарч ажиллах гээд ингээд бас энэ залуучуудтайгаа уриалж дуудаад бас чаддах хэмжээгээр нөлөөлөө явчаа. Тэгээд 100 жилийн ойн одоо Цэнгэн төвжийн Улаанбаатарын залуучуудын үчийн цэнгүүн гэдэг үдэр шиг гээд байгаа. Ер нь үчийн шоу Цэнгэнийг хийсэн анхны байгуулагч манай хотын эвлийн ороо шүү дээ. Одоо би 2-р дараа багта бас хийгээл явж ирсэн сайхан дурсамж гэдэг эвлийн 19-р горлоо. Тэгэхээр одоо Улаанбаатарчууд дээр үед ингээд талбай дүүрэн бүжгэлжсэн тийм тохиолдол байдаг юм. Тэрийг бид сэргийх гээд байгаа. Тэгээ 9 сарын 8-нд арай хөвтргээс өмнө ингээд залуучууд тэрэ төв талбайдаа гой хуцлаараа тэр та нарыг уриалж дуудаад бүжгэлүүлэх тэр өчнөө олон Цэнгэн төвжийн одоо хамтлагууд бэлэн байна. Дээр нь улс төрийн дуу, pop, rock тэ энэ залуучуудын байгууллаас төрсэн урлагийн маш олон зүтгэлтнүүд анхны гараагаа одоо улс төрийн дуугаар эхэлсэн. Дууны наадмаас эхэлсэн зөндөө хүмүүс байдаг. Тэгэхээр ингээд эвлэл пианор энэ байгууллагатай холбоотой бүх одоо ахмадууд аач гэсэн үржэн тэ маш сайхан дурсамж үлж байгаа. Тэгээд та бүгэнд би хамгийн сүүлд нийслэлийн хүүхэд залуучууд 100 гээд бид нар одоо нүүр нөө фэйсбүүк дээр л нээлттэй групп зарсан. Тэнд бол ингээд түүхийг хуваалцаад явж байгаа. Тэгэхээр хин ч гэсэн одоо тэр нийслэлийн залуучууд 100 гэж хаагаад гишүүн болох боломжтой. Тэндээс энэ залуучуудын байгууллагын түүхийг мэдэх өөрөө оролцох юм боломжтой гэдэг хэлээ. Тэгээд ер нь ямагт манлайлууч хөөсөн залуучууд маань цоглог золболдог байж Улаанбаатар хотоо одоо хөгжүүлэхийн төлөө хүчин сэтгэл гаргаарай л гэж хүсье да. Тэгээд та хоёрт бас өнөөглөө ирээд за энэ залуучуудын энэ эвлэл холбоо гэдэг одоо ингээд нэр нь өөрчлөгдөж байгаа болоод хүртэл ингээд явж штеп яг ямар ямар шатаараатаар яаж ажилладаг юм гэдэг энэ 30 хэдэн минутын хугацаандас нүдэнд харагдлаа сонсч чадлаа тэгээд өнөө цаг үед яг ямар ямар ажил бүтээн байгуулалтыг хийх гэж зүтгэж байна залуусын оролцоо одоо нэг ажил дээр хүртэл бүр маш их хэрэгтэй байж тэгээд та хэдихэ ярианаас сонссон до тунх таатын тэгээд бидний бас яг одоо үзээ сууж байгаа залуучууд маань ч гэсэн энэ нийгэмд бас таны оролцоогүйгээр бас бүтдэг зүйл гэж байдаггүй юм байна тийм ээ бүх зүйлээ
залуу хүний оролцоотойгоор бүтдэм байх шүү гэдэгс ойлгож авсан байна. Тэгээд цаашдаа та бүхэнтэй холбогдоод одоо яг залуучуудад чиглэсэн ямар арга хэмжээ байна? Ямар хөгжлийг одоо авчрах юм зүйлс явагдаж байна гэдгийг бас мэдээд оролцох юм бол бас өнөөгийн нийгмийг өөрчилж чадах ч юм бэлөө гэж байна. Тийм өөрчилж байна. Тэгээд та хоёр та маш их баярлалаа. Нэвтрүүлгийн төгсгөлд бас нийслэлийн залуучуудын байгууллага үүсч үзсэн 100 жилийнх нь баярын мэдээ дахин төгшөөлээ. За баярлалаа. За баярлалаа. Ажлын амжилт. Нийтэд уурж оролцуулсанд баярлалаа. За ингээд үзэгчдээ өнөөдрийн манд кофе үе цай нэвтрүүлэгт нийслэлийн залуучуудын байгууллагын Ахмад ажилтны зөвлөлийн тэргүүн Монгол улсын эрүүлийг хамгаалахын за гавьяат ажилтны Эрэнцэн амбалан болон нийслэлийн гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газрын дарга Ган улсын нар оролцож та бүхэндээ за нийслэлийн залуучуудын байгууллага үүсч үзсний 100 жилийн үүх төөх за мөн энэ 9 сараас эхлүүлээд за 10 дугаар сарын 23-ныг хүртэл ямар ямар ажлыг төлөвлөсөн байна. За цаашдаа мөн залуучуудын оролцоотойгоор ямар ямар ажлыг хийх одоо ийм зорилготой байна гэдэг тухай мэдээллийг та бүхэнд хүргэлээ. Тэгээд нэвтрүүлэгт хамт байсан та бүхэндээ баярлалаа.